За бүгд найрамд Хятад улс Ирээн хотод коронавирусын халдвар тархсантай холбогдуулан за Ирээн авто замын бомбтын үйл ажиллагааг 2021 оны 10 дугаар сарын 14-ний өдрөөс тодорхойгоо хугацаагаар зогсоосон. За үүнтэй холбоотойгоор замын үд бомбтоор орж ирдэг ачаа тээвэр тодорхойгоо хугацаагаар саатаад байна. За үүсэт байгаа асуудлыг шуурхаа шийдвэрлэж хэлийн нэвтрэн өнгөрүүлэх чадрыг нэмэгдүүлэхээр за хэлийн бомбтын үндэсний зөвлөлийн дарга сангийн сайд Жахлан, уул уурхайн сайд Яндон, эрчим хүчний сайд 50 бүх, эрүүл мэндийн сайд Инхбол, за улсын хурлын гишүүн Инх Төвшин Бат Эрдэнэ, Наранбаатар болон гадаад харилцааны яам, мэрэгжлийн элтийн ерхий газрын удирдлагууд замын үд бомбтод ажиллаж байна. За замын үд бомбтоор Монгол улсын импортын бараа бүтээгдэхүүний 70%, экспортын бүтээгдэхүүний 6% нь орж ирдэг. За өнөөдрийн байдлаар авто замын бомбтоор улсын хил нэвтрэх дараалал бүртгүүлсэн 5359 тээврийн хэрэгсэл байна. За бүгд найрамд Хятад улсын талаас чиглэг тээвэр терминал байгуулах, за жолоочдын хооронд харилцаа контакт үүсэхгүй байхаар тээвэр логистикийн үйлчлэгийг цааш нэвтрүүлэх саналыг гадаад харилцааны яамд тавьсан. За Хятадын талаас тавьсан саналыг хүлээн авч богино хугацаанд хүлээнэх, за бараа бүтээгдэхүүний эргэлтээ хэвийн төвшөнд хүргэх талаар Дорногой аймгийн удирдлага хэлийн бомбтын зөвлөл жолооч нартай уулзалтыг зохион байгууллаа. Тэгээ энэ жолоочдын тээвэрчдийн санал бодлыг ерөөсөө ямар нэгэн ажлын хэсэг ирээд ямар нэгэн одоо засгийн газрын хүмүүс ирээд ингээд уулзахдаа энэ яг бодит амьдрал дээр нь байгаа хүмүүсээсээ сандлыг авч тусгаж оруулж байгаа чинь ингээд ийм сандлыг бас хэлмээр байгаа. Чингэлэг тээвэр нь 50-аар явна тийм ээ. А уртаа ачаа нь бол бас хажигвар нь явах нь гэж ойлголоо. Тэгс нөө. А тэр нь хэдийн хэмжээнд мидэгдэхгүй байгаа тийм ээ. А тэгэхээр би өөрөө одоо эмэгтэй хүн болохоор бас тийм ээ. Энэ хин нэцэд туулын тураахгүй бүх одоо тээвэрчдийн бухимдыг төрүүлэхгүй явах ганцхан арга бол ерөөсөө энэ ойчлын дараалалар нь явуулаад чингэлгийн 50 машин л одоо 50 чиргүүлийг л орох машин зөөгд ордог түрээсэнтийн мэдэн чиргүүлтэл болвол эхнээсээ ойчроороо л явна. Хин бухимдахгүй, хин ч уурлахгүй. Энэ бол ерөөсөө л тэгэхгүй за хажуугаар нь чингэлэг ач машин оргвол энэ ахад дайм болно. Ганцхан ирээдүч биш. Манай хил залгаа ерөөсөө бүх бомбтууд дээр ийм нарийн дэглэмнүүгөө шилж идэв. Одоо бид урдлаас тавьж байгаа шаардлагуудыг нь одоо зарим нэг байдлаар хүлээж авахаас өөр аргагүй болчихно. Энэ бол зөвхөн замын үдийн асуудал гэж би дахиад хэлье. Энэ Монгол орны 3 сая энэ иргэн, энэ хэрэглэгчийн ирэх ашиг асуудал байхгүй. Хэрвээ нэг өдөр хаагдвал, нэг цаг хаагдвал бидэнд ямар хүнд нөхцөл байдалд орж байгааг сая өнгөрсөн өдрүүд, өнгөрсөн сарууд тарлаа шүү дээ. Тийм учраас одоо бид ямар ч хэлсэн энэ нөхцөл байдлыг хүлээж аваад хилээ нээгээд импортын бараа бүтээгдэхүүнээс нөгөөгөө бид татаж авах нь чухал байна. Одоо бүр та одоо сард нэг гэж байна. Одоо энэ ч бүр 4-5 сарын хугацаанд нэгч авч чадахгүй юм байдал үүсгэж байна шүү дээ. Уу харин одоо тийм байдал бүр улам муудах, дордох гээд байна. Тийм учраас одоо энэ нөхцөл байдлаа бид нэг аюу уян хатан хүлээж авч дотооддоо ажиллаа аюу сайн зохион байгуулж за энэ автоэрчдийнхээ өсөл, энэ зорилго, за энэ бизнесийн оролцоог нь маш сайн хангаж өгөх талаар одоо орон нутг бомбын зөвлөл бүгдээрээ хамтарч ажиллах хэрэгтэй. Энд байгаа жолоочдоос нэг 10 хүн дотор төлөөлөл байгуулад нэг тийм зөвлөл хяналт тавьдаг бос бид нар мэдээллийн сонсч байгаа зөвлөл байгуулж ажиллахаараа. Хин зөвхөн бэлгүүнд дарагдсан болох уу? Та бүхэн оролцоод 7 хоног бодлого эднээс өх тайлан дээр нь одоо санаа бодлоо тусгаад болж байгаа юм болж байгаа гэд болохгүй байгаа юм болохгүй байна гэд ингээ хэлж ажилцгаах уу? Тэгээ хэдүүлээ хэлээ нээдгөө нээгээд энэ 3 сая иргэнийхээ одоо бараа таа орчмын нөгөөг нь оруулах ажлыг ингээд эхлүүлцгээе бүгд тээр хамтарч ажиллаад. За замын үүдийн тээвэрлэлт хийж байгаа жолооч нарын хувьд аль болох богино хугацаанд тээвэрлэлт гарах боломжоор хангах өгөхийг хүсэж байгаагаа илэрхийллээ. За цаашид хэлийн нэвтрэн өнгөрүүлэх чадварыг нэмэгдүүлэх, за халдвар хамгааллын дэглэмийг чанд баримтлах, шийдвэр гарах төвшөнд жолооч нарын төлөөлөл, хяналтыг бий болгох, за богино хугацаанд хэвээ ажиллах нөхцөл боломж бүрдүүлэхийг за сум орны нутгийн удирдлага, за хэлийн бомбын захиргаанд үүрэг болголоо. За мөн хил нээгдэх шаардлагатай чингэлэг тээвэр, за тусгаарлах байр хэдтийн талтай хариу зөрдөггүй PCR шинжилгээний төхөөрөмж зэргийг шуурхаа шийдвэрлэхэд засгийн газар бүх талаар дэмжлэг үзүүлж ажиллана гэдгийг сангийн сайд Жахлан уулзалтын үеэр онцоллоо.